Саммит хана үзэгчтэй нээлттэй хором шууд нэвтрүүлгийн ээлж дугаарыг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид дэтгүүрийн тогтолцооны асуудал буюу дэтгүүрийн реформ шинжилхлийн асуудлыг ярилцахаар мэрэгжлийн холбогд тухай агуулгын эрхэм зочдоо 6 зүг байхаа их студид ураад байна. Тэгэхээр ер нь бол ахмад наснууд одоо улсад олон жил ажиллаад одоо гавьяаныхаа амралтанд гардаг. За энэ үед энэ ер нь дэтгүүр гэдэг зүйл маань хэр одоо амьдралд нь хүрэлцэхүй чи байд юм бэ? Энэ дэтгүүрийн авж ирсэн өнөөдрийн хүртэл явж ирсэн энэ тогтолцоо ямар байх ёстой юм? Өнөөдрийн яг бидний амьдарч байгаа энэ нийгэмд одоогийн байгаа дэтгүүрийн тогтолцооны асуудал, дэтгүүрийн тогтоож байгаа энэ асуудал нь хүрэлцэж байгаа юу гэдэг ийм олон олон асуултууд гарч байгаа. За тэгэхээр бид бол ер нь сүүлийн үед бол тэтгэврийн шинжилгээний асуудал, реформын асуудлыг маш их ярьж байгаа учраас энэ одоо ажлын хэсэгт бас орж байгаа хүмүүсийг нэвтрүүлэхдээ урьсаа. Би ганцлахаас яриага эхлэе гэж бодож байна. Өнөөдөр одоо юу гэдэг тэтгэврийн тогтолцоог шинжлэх замаар ард иргэдийн амьдралын чанарыг дээшлүүлэх гэдэг юм уу, тийм ээ? Эсвэл одоо улс орны нийгмийн хөгжилд хувь нэмэр боруулах, эдийн засгийн эргэлтийг сайжруулах гэдэг юм уу? Ийм зүйлүүд нь юу байж болох вэ гэдэг талаар бол бид нэлгэрэнгүй ярина. Нэвтрүүлгийн эхэнд ямар асуудал байгаад байгаа? Одоо байгаа тогтолцоонд юу болохгүй байгаа гэдэг дээр ихний бас яриаг өгөх үү, тэ? За тэг энэ дээр асуудлын гол бол нэгдүгээрт өнөөдөр гадаадад одоо шинэ барууны өндөр хөгжилтэй улсууд төр яг тэтгэврийн тогтолцоон өөрө тэтгэврийн хөрөнгөлийн тогтолцоотой байдаг улс орнуудад өндөр насны иргэд нь одоо хангалттай хэмжээгээр одоо амьдраад байхад яг адилхан хугацаанд адилхан хөдөлмөр эрхэлсэн Монголын өндөр наснууд нь одоо хөдөлмөрөөсний доод хэмжээтэй адилхан хэмжээгээр ингээд одоо тэтгүүр аваад явж байгаа нь өөрөө гол асуудал байгаад байгаа. За тэгээд энэ тэтгүүр гэдэг зүйлийг бол хүмүүс ихэнх нь нэг бол татуурч юм шиг, тэгээд нэг бол одоо дэмч юм шиг, тусламж юм шиг, халамж юм шиг ойлгоод байдаг. Авг нь бол яг энийхээ энэ тэтгүүрийн даатгалынхаа хураамжийг одоо 20 жил, 30 жил, 40 жил төлж байгаа байхгүй юу? Монгол хүн өнөөдөр тийм урт хугацаагаар одоо жишээ нь тийм татуур хураамж төлдөг, хөрөнгөлөл өсгдөг Монгол хүн өнөөдөр бол тийм их бол байхгүй. За тэгээд өнөөдөр нийт тэтгэвэр авч байгаа иргэдийн одоо 80% нь саяхны хүртэл одоо 420 сая төгрөнөөс доош тэтгэвэр авдаг байлаа. Хөдөлмөрийн үсний доош хэмжээ гэсэн. За тэгээ хүн тэтгэврт гаргахлаар яг гэхлээр сүүлийн 7 жилийн дундаж цалингийн за нэг 45% гардаг. За энэ нь ойролцоогоор тухайн үеийг цалин авж исэн үеэсээ даруй яг тэтгэврт гарахтаа 3 дахин буурчиж байгаа. За тэгээ тухайн үед тэтгэврт гарахтаа бол 3 дахин одоо баг хоол идэх үү те 3 дахин баг нийгмийн оролцоотой амьдрах үгээд ингээд автоматар орлогоор нэг нийгэмээс төлөхэд өгчдөг. За тэгээд дээрэс нь өнөөдөр бас яг тэтгэврийн наснаасаа өмнө жишээ нь Монгол эрэгтэйчүүдийн одоо 3 эрэгтэй тутмын нэг нь. За эмэгтэй хүмүүсийн 4 эмэгтэй тутмын нэг нь тэтгэврийн насандаа хүрэхгүйгээр наан нас орж байгаа. За тэгээд наан нас орхлоор одоо тухайн тэтгэврийн одоо даатгалын хураамжиндаа төлсөн 10 жил, 20 жил, 30 жил төлсөн мөнгөө жишээ нь 59 насандаа хүн нас ороход тэрийгээ ерөөсөө ямар ч өвлөж авах тийм боломжтой байхгүй байгаа тоо. За тэгэхээр бусад улс орнууд дээр нэг өвлөгдөж авах тэр боломж өнөөд нь байгаа гэдэг. За өнөөдрийн гол асуудал нь тэгээд тэр өвлөгдөж авах боломжтой байхгүй байгаа гэхлээр хүн 60 наслаад ч үү те бид тэр тэтгэврийн наснд төрөөч үгүй ч үү гэдэг одоо ялангуяа хуваараа бизнес эрхэлдэг малаа малдаг улсууд нь тэрийгээ ерөөсөө огт ерөөсөө төлөх сонирхолгүй болчиход байгаа. За энийг төлж явахын оронд би ингээ малаа варг маллаад энийг өвлүүлээд үлдээжсэн над илүү үлцэтэй юм байна гэдэг. Өнөөдрийн гол асуудал бол яг юм байна. Баярлалаа бодлоо. За манай өнөөдрийн микронажишн шилжүүлч Наранхуу гавьяаныхаа амралтанд сууж байгаа Наранхуу иргэн оролцож байна. Тэгэхээр та өнөөдөр яг хэдэн төрөний тэтгэвэр авж байна? Таны авдаг тэтгэвэр улс амьдрал чинь хүрэлцэж гэнүү та улсад хэдэн жил ажилласан юм бэ? За сайн байцгаана уу. За миний тэтгэвэр болохоор үнэхээр 21 жилгээд 230 хэдэн мянгаар тогтоогдсон байгаад нэмэгцээр агаад тэгээс сүүлдээ 350 авж байгаа сая ингээд 500 болсон байгаа. Тэг өнөөдрийн бидний амьдрал бас 500 байсан ч гэсэн өнөөдрийн энэ юм их өссөн байхад ямар байгаа илүү бас нийгмэрэл энийг мэдж байгаа шүү дээ, тэ. Тэгэхээр бол энэ бас нэг ямар өөрчлөлт хийх юм тэр талтал би жоохон мэдээлэл авъя гэж бодож байна. За баярлаа. За учрал гэшүү. За өнөөдөр тэтгэврийн шинжилгээний асуудлаар өнгөрсөн хугацаанд бас нэлээдгүй их олон ажлуудыг өрнүүлсэн миний хувьд. Тэгээ 2020 онд бол их хурлын дарга захирамж гаргаад энэ тэтгэврийн шинжилгээ хийж хэрэгжүүлэх ажлын хэсгийг байгуулсан. Тэгээ энэ их хурлын байгуулсан ажлын хэсэг бол ажиллаад тэтгэврийн шинжилгээг одоо бас хэрэгжүүлэх үүднээсээ эргэцүүлэн орчныг сайжруулъя гэдэг одоо судалгаануудыг хийгээд хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг санаачилсан. Ингээд бол улсын хурлд өргөн мэдүүлэлт байгаа юм. За ингээд өнгөрсөн жил бол 11-р сард энэ хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг хэлц хэсгийг улсын хурлаар дэмжсэн. А ингээд одоо нийгмийн даатгалын багц хуулийн шинжилтэд холбогдуулж бас хамтдаа хэлцэх нь гэдэг ийм хүлээлттэйгээр үдээ хүрсэн.
Тэгээ иргэд бол одоо энэ тэтгэврийн шинжилгээ хийж хэрэгжүүлэхийг бол банк биднээс одоо шаардаж байна. Үнэхээр одоо бас иргэдийн зүгээс ч гэсэн одоо өмнө нь тэтгэврийн зээлийг тэглэх шийдвэрийг гаргаж байх үед ч хэлж байсан. Сая одоо бас тэтгэврийн доод хэмжээг 500 мянга төгрөх энэ одоо шийдвэр гарах үед ч хэлж байсан. Ерөөс энэ косметик засварууд бол цаашдаа үр дүнд өрөхгүй нь байна. Өнөөдөр нэг тодорхой хэмжээгээр нэмэгдүүлдэг. Тэгээд 2 жилийн дараа амжиргааны төвшөнтөө аваад үсэх юм бол энэ мөнгө нь тийм бодиттой амьдралд нь хүрэлцэхгүй. Нэгс нь тэтгэвэр гэдэг бол өнөөдөр хөдөлмөрийн чадвартаа үедээ хөдөлмөрлөж байсан үедээ дүүцүүц хэмжээний орлогыг одоо өөрийн өнөөдөр идэвхтэй байгаа үеийнхээс шимтгэл төснөрө тэр мөнгө өөрө тэтгэврт гарсныхаа дараа олж авч тэр мөнгөөр одоо хангалуун амьдрахыг хилээд байна шүү дээ. Гэтэл өнөөдрийн энэ жишгээр бол нийгмийн даатгалын даатгал төлж байгаа энэ шимтгэлчин эцэстээ бол нэг Солонгос руу нэг виз гарахад хэрэгэлдэг эсвэл нэг ажилд ороход хэрэгэлдэг нэг ийм л зүйл болчлоо шүү дээ. Би энийг төлөөч яалаа төлөөгүй ч яалаа. Тэгэхээр нийтдээ нийгмийн даатгал шимтгэл төлж байгаа 24% гэж байна. Энэ 24-ийг 17-г бид нэр одоо тэтгэврийн даатгалын шимтгэл төлж ийн. Гэтэл энэ одоо энэ төлж байгаа мөнгөнд чинь ажилтан бас нэг 8.5-ыг ажил олгогчныг 8.5-ыг төлж байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг ажил олгож байгаа талч гисэн за манай одоо энэ ажилтан маань тэтгэврт гарахаараа бас өдөө хэмжээний орлоготой байгаасаа гэж төлж байгаа шүү дээ. Гэтэл тийм болцоо байхгүй. Нөгөө ажилтан тал бол бас өөрөөсөө шимтгэл төлөөд байдаг. Тэгээд эргээд өрөө гэж өгөхгүй болохоор ажилтан түн сэтгэл хангалуун бус, ажил олгогч нь сэтгэл хангалуун бус. За тэгээд жил болгон төсөөс буюу дахиад ард түмний мөнгнөөс нөгөө 500 тэрбум төгрөгийг төсөөс ачаалцдаг. Тэгэхээр төрөнч дуртай биш, ажилтан дуртай биш, ажил олгогч нь дуртай биш ийм тогтолцоо байгаад байвал цаашдаа ер нь бол өөрчлөгдөхгүй байна. Тийм учраас өөрчлөх шаардлагатай л гэж одоо ажиллаж байгаа. За аха за одоо нэмсэнтэй холбоотойгоор энэ алдагдлын хэмжээ нэмэгдсэн л дээ. Одоо энэ чинь жилдээ 600 тэрбум төгрөгдсүүлж байгаа. Одоо сүүлд сангийн яамны мэдээн дээр бол 1.2 их найд гэж байна. Тэгэхээр тооцоололоор бол ер нь бол 2040 он гэхэд 2 их найд руу хуучин хэмжээгээр байсан бол хүрнэ гэж тооцоол байсан. Тэгэхээр одоо ингээд энэ жилээс ингээд 1.1 их найд төрж ийн гэдэг чинь өөрөө яг тэтгэврийн даатгалын сангийн алдагдал нь өөрөө тэр хэмжээгээр дахиад нэмэгдээд байна. Нийшээ гарах зардал нэмэгдээд байна гэсэн үг. Тэгэхээр 2040 он гэхэд яг тооцоол нарийн гараад ирэхлээр одоо 2 их найдаасаа бол бүр хэд дахин даваад гарч ирэхээр л харагдаж байгаа тийм. За баярлалаа. За ган тулг бас тэтгэврийн шинжээчээр одоо ингээд мэрэгшиж ажиллаж байгаа. Тэгэхээр яг бодит байдал дээр одоо чинь ганцлагын хилсэнчлэн энэ ингээд тоо үзүүлэлтээр нь аваад үзэх юм бол бид энэ тэтгэврийн одоо сангийнхаа энэ юм ачааллыг дийлэхэ болж байгаа юм байна. Тэгэхээр одоо яваад байгаа тогтолцоогоор дийлэхэ болоод байгаа шүү дээ. А тэгвэл өөрчилжүүл яах байгаа юм? Одоо байгаа тогтолцоо нь ямар асуудал байгаа учраас гэдэг регламент хэлэх гэж байна та. Я зөв зөв. Тэгэхээр одоогийн тогтолцоог ер нь тэтгэврийн сангийн тогтолцоог маш олон талаас авч үздэг. За мэдээж хамгийн чухал асуудал нь энэ тэтгэвэр одоо ахмадуудад амжиргаанд нь хүрчин үү? Өөрөөр хэлбэл цалин орлогоос хоримтлуулсан тэр мөнгө нь шудраг байна уу тийм ээ? Өөрөөр ингээл тэр олон жил 30 жил 40 жил шимтгэл төлчөө тэр мөнгө авч чадж гэнэ үү? Нэг асуудал. Авч чадахгүй. Сая чадахгүй бүр аргаа бараад дот төрийг 500 болголоо шүү дээ. Энэ бол Юу н шулуухан хэлэхэд бол маш арга барсан арга л да. Нимэх ёстой. Гэхдээ энэ бол асуудал шийдэхгүй шүү дээ. Дахиад сая тэр та хэлж дээ шүү дээ. 500 мянга боллоо гэд эх жил тэр хэмжээ нэмэгдэхгүй юм чинь тэгэл дахиад нэг хэдэн жилийн дараа манай инфляц чинь нэг 10 орчим хувь байж ирсэн. Одоо арайгаагүй байгаа. Гэхдээ л эн чинь 10 жил өнгөрөхдөл эн чинь үн цэнэ хоёр дахин алдчихжээ шүү дээ. Тэгэхээр энэ иргэдэд очиж байгаа талаасаа юм байна. За сан талаасаа бод өцөх юм бол энэ мөнгө чинь угаасаа хүрдгүү. Ходын залуучуудын төлж байгаа, бид бүгдийн төлж байгаа шимтгэлээр ахмадуудын тэтгэвэр тавиа хүрдгүү байхгүй. 400 500 тэрбум жил бүр дутдаг. Одоо тэгээд энэ жилээс эхлээд бүр 1.2 их найд дутж эхлэх нь л дээ. Үүнийг дахиад төсвөөс одоо төлж явна тийм ээ. Тэгэхээр ингээд сананч явцаашаа арахгүй болсон. Ийм учраас шинчилэл гэж яригдаад байна. Шинчилэл гэдэг нь бол ерөөсөө үндсэндээ бол хоригдлол гэсэн. Хоримтлал хийдэг буюу бодиттой болох хэрэгтэй байгаа хгүй. За гарт шийдлээ хэдүүлээ нэвтрүүлгийн явцад яарэ. Өнөр хоёр төрийн нарийнс би бас юу асуух гээд байна гэхээр 2015 онд төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогыг Улсын хурлаар баталсан. Тэгэхээр энэ бол одоо 15-аас 2030 он хүртэлх байсан баха. 5 үндсэн бүлэгт 9 дэд бүлэг 75 заалттай юм байсан. Тэгээд би өнөөдөр энэ шинжилгээний бодлого, тэтгэврийн шинжилгээний бодлогыг энэ одоо бодлогын баримт бичгийн хүрээнд хийгээд байна уу? Эсвэл бүр
Эрс өөр реформын шинжилгээний асуудал яригдах хэрэгцээ шаардлага үүсээд байна уу гэдгийг хариулт авмаар байна. За 2015 онд төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах энэ бодлого бол ер нь илүү их тийм дэвшилтэт бодлого байсан. За бидний энэ өргөн барьсан хуулийн төсөл маань улсын хурал бас батлсан энэ бодлогын үрэнд бол үндсэндээ нийгэм даатгалын шинжилгээ хийх гэж зорж байгаа. За энэ бидний өргөн барьсан хуулийн төсөл дээрч энэ бодлогын хүрээнд дэвшүүлж байгаа хамгийн чухал зүйл бол ерөнхийдөө тогтолцооны өөрчлөлт хийе Монгол улс гэдэг асуудал байгаа. Тэгэхээр өөрөөр хэлбэл өнөөдөр ямар өөрчлөлт хийсэн илүү хамгийн чухал юм өнөөдөр бид нар бол тийм ээ залуучуудын төлж байгаа тэтгэврийн даатгалын шимтгэлээр ахмадуудынхаа тэтгэврийг тавьж байгаа одоогийн хуваарлтын тогтолцооноос 79 оноос хойш төрсэн хүмүүс бол илүү их тийм хуримтлалын буюу хагас хуримтлалын тогтолцоо руу орё гэдэг ийм хуулийг бол санал болгож байгаа. За энийг энгийнээр тайлбарлахад юу гэсэн үг вэ гэхээр өөрөөр хэлбэл 79 оноос хойш төрсэн хүмүүс бол өөрөө одоо нийгмийн даатгалын санд ямар хэмжээний шимтгэл төсөн түүнтэйгээ дүүцүүц хэмжээний тэтгэр авна гэсэн илүү их тийм шударга тогтолцоог л үндсэндээ санал болгож байгаа. За энэ маань эргээгээд хүмүүст одоо нэг талаасаа нийгэм бол ийм юм хүлээлт байгаад байна шүү дээ. Би өөрөөр хэлбэл нийгэм даатгалын санд асар хэмжээний хувь нэмэр оруулсан. Тэр хэмжээндээ одоо дүүцэн тэтгэр авч чадахгүй байна гэдэг ч юм уу. Ийм сан шүүмжлүүдийг их ярьж байна. За 79 оноос хойш бол яг тэгвэл танихаар энэ хуулийн төсөл өөрчлөлтүүдийг хийвэл та үнэхээр бодитогоор их хэмжээний өөрчлөлт юу хувь нэмэр оруулсан уу? Яг танихаар одоо энэ хуулийн төсөл бол бичигдлээ шүү гэдэг одоо ийм концепциудыг бол бид нар дэвшүүлж байгаа. За гэхдээ малчит болон хуурай хөдөлмөр эрхлэгчдэр бол мэдээж тодорхой хэмжээний одоо тийм ээ тэтгэр нь буурах юм эрсдэл байгаа учраас яг тэр эрсдлийг бол төр тодорхой хэмжээнд хариуцах харин ажил хөдөлмөр хийж байгаа энэ хүмүүс бол яг өөрийнхөө төлсөн шимтгэлтэй дүүцүүч хэмжээний тэтгэр авна шүү гэдэг ийм одоо өөрөөр хэлбэл тогтолцооны шинжил Монгол улс хийх гээд байна. Тэгэхээр энэ тогтолцооны шинжилэл зөв буруу юу? Залуучууд юу гэж бодож байна вэ? Ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүс энийг юу гэж үзэж байна вэ гэдэг одоо өөрөөр хэлбэл нийгмийн одоо өргөн хүрээний хилцүүлэг хийгээд зөвгүй л одоо өөрөөр хэлбэл энэ асуудлыг шийдэх ёстой. Энийг ер нь жаахан бодож үзэх ёстой. Тооцоо судалгаанууд хийх ёстой гэвэл энэ асуудлыг бас ярих ёстой. Яагаад гэвэл өөрөөр хэлбэл тэтгэр гэдэг бол хүн болгонд хамаатай асуудал. Залуучуудад ахам дуудаж одоо тийм учраас өөрөөр хэлбэл энэ хилцүүлэгт хүн болгоныг би бас оролцоосоо гэж бодож байгаа. Энэ хилцүүлэг энэ юг одоо хэдэн жил ярьж байгаа үлээ тэр нэрээ на ер нь. За манай юм бол энэ шинжилгээ гэдэг асуудал. Сүүлийн жилүүдэд бол шинжилгээ гэдэг асуудлыг бол одоо бас нэлээд ярьж байгаа. За хуулийн төсөл дээр бол бид нар сүүлийн 3 4 жил бол суусан. За энэ хуулийн төсөл дээр бол дотоодын зөвлөхүүдээс гадна за олон улсын байгууллагын одоо судлаачид гадаадын зөвлөхүүд за гээд нэлээд олон хүмүүс бол одоо энэ хуулийн төсөл дээр бол суусан. Тооцоо судалгаан дээр бол бид нар бас нэлээд сайн ажилласан. Тэгээ би хугацаа асуудаг нь дэндүү удаашралтай байгаа юм биш үү? Дэндүү олон жил хүлээлгэж байгаа юм биш үү гэдэг утгаар л асуусан. Тэгээд одоо жоох яаравчлие те. Үйлдвэршнээс төлөөлж ирсэн дарга бол мэдээж ажлагчдын ирэх ашгийг хамгаалдаг. Мэдээж энэ ажлын хэсэгт ороод ажиллаж байгаа. Тэгэхээр яг бодит амьдрал дээр өнөөдөр энэ тогтолцооны алдаанаас болоод Улсад олон жил ажилласан тэр хүмүүс яаж хохироод авах шиг байна? Яг бодит кейс байна уу тань? Тэгэхээр үйлдвэрчнийвэл засгийн газартаа болоод одоо нийгмийн доктортой байдлыг хангахын тулд бид нар олон зүйлээр хамтарч ажиллаж байгаа. За, яг энэ асуудлаараа л ярилцгаая. Тэгэхээр энд ерөөсөд тэтгэр гэдэг бол хөдөлмөр эрхлэгчдийн ирээдүйн асуудлыг бид эхнээс нь авч үүсгэх зайлшгүй шаардлагатай. Монгол улсад нийтдээ нэг албан жирмийн даатгал төлөгч нэг 100 гаруй хүн байна. За 50 гаруй мянган одоо ажил олгогч байна. Тэ мэ. За сайн дурын даатгалыг нэг 160 гаруй мянган одоо хүн төлж ийн гэд ийм тоон үзүүлэлт байна. Тэгэхээр тэр бол одоо 600 тэрбумын тухай асуудал ярьлаа. Үнэхэрийн одоо бид нар одоо нөгөө эв санын нэгдлийн зарчмаараа цуглуулад 100 хүн одоо хүчээр аваад барахгүй шүү дээ. Хүчээр аваад цуглуулад тэрийгэ буцааж тарааж өгөөд чадахгүй байх. Тийм учраас тэтгэврийн шинжил зайлшгүй хийх бол шаардлага байна гэдгийг бол хэлж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт ер нь бол одоо манай хөдөлмөр эрхлэгчид ялангуяа газрын дор хүнд халуун нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бол одоо нас бол маш их тэтгэвртэй дөнгөж гараад юм гарахын өмнөх нь нас урдаг тохиолдол бол маш их байна. Тэгээд эрэгтэй хүмүүс эрэгтэй эмэгтэй хүмүүсийн одоо юуны насжилтын байдлыг аваад үзэхэд бараг 10 орчим жилийн зөрөөтэй байна.
Тэгэхээр энэ юу хэлээд байна гэхээр бид нар зайлшгүй одоо тэтгүрийнхаа тэтгүрээ бүрэн хэмжээнд тэр улсад хөдөлмөрлсөн хөдөлмөрийнхөө үр шимийг бүрэн хэмжээнд авч чадахгүй ийм нөхцөл байдал бол бодит байдал дээр байна. Тийм учраас тэтгүрийн шинжилгээг зайлшгүй хийх ёстой, зайлшгүй хийхдээ тэр тэтгүрээ өвлөгддөг байх ёстой. Тэтгүрийг одоо тооц гаргахчил дээр бол одоо асуудлыг бол бид нар нийгмээр хэлцүүлэг хийжээч одоо Тэгэхээр ер нь бол эндээс нэг ийм зарчмын асуудал харагдж байгаа байхгүй юу? Концепцийнхаа хувьд одоо тэр үнэхээр шинжилгээний бодлого явж байгаа нь бол тэтгүрээ авч эхлэх гавьяаныхаа одоо амралтыг аваад тэр тэтгүрээ авч идэлч хэрэглэхээс өмнө одоо эрүүл мэндийн асуудалтайгаас болоод ингээд нас орчиж байна. Тэгэхээр насжилт их богинохон байна. Тэгэхээр өвлүүлэх асуудлыг яриач гэдэг юм уу. Ингээд яригдчихэж байгаа. Тэгэхээр би өнөөдрийн нэвтрүүлэгт бас дэлгэр баяр манай бас иргэн ирсэн байна. За хараахан тэтгүрээ дотоолгоогүй гэсэн тий. Тэгвэл та ер нь удахгүй дотоолгох байх нь ер нь тооцож үзв үү? Ер нь ямар дүр зурагтай, ямар бодолтой байна? За би бол одоо тэтгэлд ороход одоо нэг сард байна. Оо за ганцхан сар. За. За. Тэгээд одоо тэтгэрийн хөөцөлдөөр би нэг миний юугаар бол 500 төгрөгийн юу дээр очиж энэ. Одоо нэг хамгийн бага тэтгэр тий хамгийн тэтгэрийн доод хэмжээгээр тогтоолох юм байна тий. 500 төгрөгөөр тогтоох юм байна. Яаж олдож байгаа юм? За. Тэгээ одоо таны авж байгаа цалин мөнгө одоо таны олж байгаа орлого амжилттай тань хүрэлцэж гэнэ үү? Тэгээд үгүй. Авж байгаа цалин яах вэ? Бодгоод байгаа юм. За. Тэтгэвэр цуурах юм бол тэтгэвэр цуурах байхгүй ч 504-өөс арай хүрхгүй. Авж байгаагаасаа нэг дахин, хоёр дахин багыг авах гэдэг. Тэгээ хоёр дахин багыг авчих шүү дээ. Тийм болчиход байна. Тийм ээ. За, ган тулах. За энэ дээр яг өнөөдрийн тэтгэврийн тогтолцоо төрүүлсэн хуримтлалын тогтолцоо руу шилжэж гээд хуримтлалын данс бий болгоно гэж сая хандлага шинжилж хэллээ. Тэгээд энэ дээр бол яг өнөөдрийн тогтолцоо тэтгэврийн даатгалын тогтолцоо нэг талаас ингээд нэг ив санааны буюу ингээд нэг олсныгаа ингээд тараагаад өгч байгаа юм шиг боловч а яг нөгөө хувь иргэн дээр нэг иргэн дээр бол энэ яг нөгөө даатгалын тогтолцоо яваад байдаг байхгүй юу? Энд чинь ингээд нөгөө даатгалын тогтолцоо бол нэг 10 он даатгуула тэр үнийх нь 2 тухайн даатгалын тохиолдол гараад тэгээд тэрийнх нь одоо 9 үнийх нь мөнгийг тэр нэг хоёр үнд нь хувааж өгөөд үлдсэн нэгээр нь тэр даатгалын компани үйл ажиллагааныхаа зардал ашигла болгодог ч юм уу. Ер нь ингээд даатгалын зарчим чинь нэг юм шүү дээ. За тэгэнгүүт яг өнөөдрийн байдлаар одоо чинь тэтгүр гэдэг зүйл чинь өөрөө юм даатгалын бүтээгдэхүүнээр хамгаалагддаг зүйл байхаа болоод бараг 100 жил болчих жоо байхгүй юу? А яг тэр одоо 1880-ийн онд бол яг тэр юм одоо эрсдэл байсан байж магадгүй. Гэтэл одоо бол энэ чинь тэтгүрт гарах нь одоо нас нь тодорхой болсон те 50 60 гэдэг ингээд одоо 55 60 гэдэг хуулиндаа заасан байдаг. Хүн өөрөө ингээд ажиллах үедээ ажиллаад за өндөр насны гарахлаарэ гавьяаныхаа амралтандаа гарна гэдэг хүлээлттэй болсон. Энэ үед энийг нэг даатгалын загварчлалаар яваад байх нь өөрөө буруу. Энэ яг тухайн иргэн дээрээ бол өөрөө яг нэг хоримтлал, хоримтлын данс үүсэх хэвээр. Тухайн хоримтлын данс нь яг иргэнийхээ нэр дээр үүсээд тэр нь өөрөө эргээд эдийн засгийн эргэлтэнд орох те одоо тэр хөрөнгө оруулалтын сангуудад хөрөнгө оруулалтыг яг тэр үйл хөдлөнгүүдтэй оруулах бол оруулах те одоо тэр нэг рейт гээд одоо яг үн цаас асууд руу оруулах юм. Энэ нөгөө бүх хөрөнгө оруулалтуудыг хийгээд тэрнгээр өсөж явах хэвээр. А тэгэхгүй болохоор одоо жишээ нь дахиад нэг асуудал яриа л да. Өнөөдөр жишээ нь 2000 онд юм уу те 100 сая төгрөгийн одоо цалинтай хүн сарын одоо 20% одоо ингээд тэтгэврийн даатгалын шимтгэл за өгч илээ гэж зүгээр ингээд бүдүвчээр ботход энэ чинь 20 сая төгрөг болчихог байхгүй. За тэгээ нэг 20 жилийн дараа нөгөө хүн нөгөө 20 сая төгрөгөөр одоо тэтгэвртэй гарах гэнгүүт нөгөө хүнд бол баг энэ ямарч нөгөө эргэлт байхгүй нөгөө 20 сая төгрөгийг гаргуулчих гээд байгаа байхгүй. А гэтэл 20 сая төгрөгөөр өнөөдөр юу бодлооч авах уу те сар амьдэрч чадах уу гэдэг асуудал гарч ирнэ. За тэгээ одоо чинь мөнгөний одоо ханшны уналтыг чинь бүр 90 он руу хөрвүүлэх юм бол дундаж цайлан 1000 төгрөг байсан үед те одоо 200 төгрөг байсан бол тэр 200 төгрөгөөр өнөөдөр юу хийж чадах уу гэдэг ч юм уу. Тэгэхээр энэ мөнгө гэдэг зүйл маань бол өөрөө ингээд нөгөө байнгын эдийн засгийн эргэлтэнд байх хэвээр өнөөдөр яг нэг үл хөдлөх хөрөнгөтэй энэ нөгөө хувьцаа үнэ цаасуу те хөрөнгө оруулалтын сангууд дээр бол яг нэг хөрөнгө оруулалт болж орж явах хэвээр. А хэрвээ тэгэл үнэхээр орж исэн бол өнөөдөр бас яг тэр энэ авч байгаа тэтгүр чи арай өөр байх байхгүй хүмүүс ч гэсэн энэ тэтгүрийн одоо хуримтлалынхаа дансанд орлох ихтэй баяртай байх болно. А нөгөө талаас ингээд за тэтгүрийн насантай хүрэхгүй наан нас барахад ч гэсэн энэ мөнгө миний одоо үр хөвгтөд өвлөлдөд үлдчихэн те миний одоо ханий жилд өвлөлдөд үлдчих юм чинь гэхлээр чинь нөгөө харамсах зүйл байхгүй. За баярлалаа. Өчрөлгчний одоо нөгөө тэтгүрийн зээлийг төлөх тухай хууль баталгаад ингээд өндөр наснуудын бараг 70 гаруй хувь нь зээлтэй байсан гэсэн тооцоол гарсан байсан. Тэгэхээр
Яа тэтгэр зээлтэй гэдэг чинь сар болгоно нөгөө тэтгэврийг авч өөртөө юм уу одоо хэрэгтэй зүйлдэд зардггүй гэсэн байх нь ш. Бүгдийг нь урчлаад ямар нэг юмд одоо хүүхдийн төлбөрт ч юм уу ямар нэг юмд ингээд өгчихсөн. Ийм тохиолдолд бол үнэхээр энэ тогтолцооны алдаа энд байна гэж ойлгох уу? Эндээс юу харагдаж байна гэж дүгнэж болохоор байна. Тэр нь бол тэтгэвэр өөрөө зөвхөн ахмадуудын сэдв биш. Энэ бол хэн бүхний хамаарлалтай сэдв гэдгийг бас ойлгох хэрэгтэй юм байна. Тэгэхээр одоо яг энэ тогтолцооноос болоод өнөөдрийг энэ бүх гажуудлууд үүссэн. За өнөөдөр хүн хуваарлалтын тогтолцоо ямар байдал бидний хүргвэ гэхээр за 95 оноос хойш шимтгэл суурилсан тогтолцоонд бид нар шилжлээ. Нэгсэндээ бол би өөрөө цалингаасаа тодорхой хэмжээний шимтгэл төлөөд эргээд энэ мөнгө маань надад ирж тэтгэвэр болж ирэх ёстой шүү дээ. Гэтэл миний сар болгон төлж байгаа тэр шимтгэлийг хуримтлуулж хагаад банкнд аваад хийгээд буцаагаад биднэрт зээлэд хүүнийх нь зөрүүнөөс нь мөнгө хожоод тэгэд одоо тэр нөгөө капитал банк банкны асуудал гэдэг чинь энэ л үүссэн шүү дээ. Тэгээ өнөөдөр энэ үе үед энэ тэтгэврээр ард түмнийхээ одоо өөрсдийн хуримтлуулсан мөнгөөр улс төр хийдэг. Сонгууль болохоор нэг юм ярьдаг. Сонгуулийн өмнө нэг юм гаргаж тавьдаг. Тэгээд төсөмж дэлэхгүй. Төсөв гэдэг чинь юу нэг юм бүрдүүлж байгаа. Ард түмэн өөрсдөө бүрдүүлж дахиад төсөөс нь ачаална, өөрөөс нь ачаална. Ийм байдлаа. Тэгэхээр энэ хуваарлалтын тогтолцоо чинь яавч одоо цаашаа явахгүй гэдэг нь харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр одоо манай энэ залуучууд байж гэн. Жишээ нь өнөөдөр яг идэвхтэй ажил хийж байгаа манай энэ залуучууд 3 залуу нэг ахмад хүний тэтгэврийг төлж байна өнөөдөр. 3 залуу нийлээд. Тэгээ энэ байдал цаашаа явах юм бол одоо нөгөө энэ 90-р оны баг төрөлтийн үеийнхэн гэж ярьж байна. Тэгээ одоо 60-р оны их төрөлтийн үеийнхэн тэтгэврт гарцсан. Тэгвэл баг төрөлтийн үеийнхэн их төрөлтийн үеийнхэн тэтгэврийг төлж эхэлж. Тэгмүүд 2040 он гэдэг 20 жилийн дараа харах юм бол одоо эн чинь бүр л өссөн шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ нэг залуу нэг хүний тэтгэврийг төлдөг ийм байдал руу шижих юм бол тэтгэвэр улам л багасна гэсэн үг. Тэр энэ хуваарлтыг өөрчлөх бол нэгэн нь миний мөнгө бол миний мөнгө гэдэг л ийм үзэл бодол бидэрт хэрэгтэй байна. Нэрийн дансыг цахимжууллаа гэж ярьж байна. Нэрийн дансыг цахимжууллаа гэдээ миний мөнгө үржихгүй юм бол би тэрийг нэг ороод өөртөө хэдэн төр байгаагаа харах бол чухал биш шүү дээ. А нэрийн дансыг үнэхээр цахимжуулаад иргэд хардаг болж байгаа гэвэл тодорхой хэмжээнд миний хуримтлуулсан мөнгө банк биш. Миний өмнөөс тэнд сан өөрө хүүлж өгч тэр өгөөжийг нь буцаагаад тэр хүнд нь хүртээдэг байх ёстой. А миний хуримтлуулсан бол миний л мөнгө учраас тухайн хүн тэтгэврийн наснаас өмнө нас урсан тохиолдолд тэр мөнгө нь үр хөвгт нөвлөгч болдог. Эсвэл одоо магадгүй хүнд өвчин туслаа гэхэд эрүүл мэндийн үйлчлэгийн тодорхой хувийг хэрэглэж болдог. Гадаад дотоод сургуульд явлаа гэхэд эсвэл одоо залуу гэр бүл орон сууцтай болж ихэд ипотекийн зээл тодорхой урьдчилгааг нь аваад ингээ хэрэгэлж болдог байх нь бидний эрх шүү дээ. Яг гэвэл өнөөдөр залуу хүмүүс бүгдээрээ шимтгэл төлж байна. Энэ хэний мөнгө вөхөр? Энэ залуучуудын өөрсдийнх нь мөнгө. Хин нэгний мөнгө биш байхгүй. Тэгэхээр энэ бол төрөө сүгж байгаа халамж биш, шагналч биш. Энэ миний хөдөлмөрөөсөө үүссэн үр шим. Би хөдөлмөрийн чадвар алдсан тохиолдолд намайг тэ өдөр одоо тэр мөнгө маань намайг тижээндээ хинээс хамааралгүй амьдруулна да. Тэгээд миний шимтгэл төлж байгаа тэнд чинь сам бүрдээд тэр сан тэр үл хөдлөх рүүгээ бусад зүйлүүд рүү тэр одоо гандлагын хэлдэг шиг хөрөнгө оруулаад ингээд ихлүүл миний хувьцаа маань өгөөж нь ингэж өсөж юм да. Энэ өрөөгөөж өрн нөгөө Японы ахмадууд буурлуучиг тэтгэврт гарчаад бөөнөрө нийлээд гадаа дотоодоор аялаад эрүүл мэндийн үзлэг онцлогонд хамрагдаад яваад байгаа чинь юу юм бэ? Энэ л юм биш. Тэгэхээр би бол нэг жишээ авах их дуртай. Тэр бол өнөөдөр бидний хамгийн сайн мэд энэ оюу толгой компани. Өнөөдөр тэр Rio Tinto гэдэг компанич Австралийн тэтгэврийн сангийн хөрөнгө оруулагч. Тэгээд тэтгэврийн сангийнх нь эзэмшигч нар нь Австралийн ахмадууд. Эцсийн Австралийн ахмадууд Монголын баялгаас хишиг үрдэж байна. Тэгэхээр эн чинь өөрөө зөв хөрөнгө оруулалтын механизм. Тэгэхгүйгээр өнөөдөр бид нэр за нэг сонгуул төглөө шүү ийм шийдвэр гаргая гэлг ийм байдалтайгаар яваад байх юм бол ер нь бол тэтгэвэр өөрөө тийм улс төржддөг сэдв вирусөө биш юм. Өөрсдийнхөө төлөө бид хамтдаа аль нам улс төрийн нам хамаа авахгүй энэ тэтгэврээр бидний улс төрж ичээ. Өнөөдөр 20 жилийн дараах тэтгэврт гарах асуудлыг бид одоо барыг яриад сууж байгаа шүү. Сингапур тухайлбал одоо баялагын сангаа бол одоо тэтгэврийн сан болгож өөрчилсөн байх жишээтэй тий. Одоо тэгэхээр
хинт тэр баялагийн хүртээ хөө амьдралынхаа одоо сүүлийн он жилүүдийг яаж аз жаргалтайгаар тэр улс их орондоо өөрийнхөө хамаг одоо байдаг залуу настай юу хийж чаддаг бүхнээ зориулсан тэр хүмүүсийг одоо ингээд халамжлах нь бол энэ бас төрийн үүрэг энэ төрийн халамж энийг бол яахааргүй одоо төр нь иргэнэ хэрхэн хайрлаж байгаагаар л хэр тэтгэр өгж байгаагаар л илэрхийлэгдэн шүү дээ. Тэгэхээр энэ бол цаана том бодлого баг. Учир гишүүний сая хэлсэн нэрийн данс одоо ингээд цахимжууллаа гэдэг асуудал яригдэв. Ер нь бол яриад л байгаа. Яг бодит байдал дээр бас яг доривтой болж үр дүнд хүрж байгаа зүйлүүд нь юу байна? Энэ дээр та хариулт өгөөч өнөр өдөр. За учир гишүүн бол энэ сая нийгэм даатгалын сангийн засаглал бол менежментийн асуудлыг хөндөж ярьж байгаа л да. Бид нар бол энэ өргөн барьсан хуулийн төсөл дээр яг энэ асуудлуудыг бол нарийн тодорхой за оруулж гисэн байгаа. Одоо бол өөрөөр хэлбэл энэ ахмадуудын тэтгэврийн даатгалын шимтгэлийг өөрөөр хэлбэл банкны дадгалах, Монгол банк, засгийн газрын бондыг худалдаж авах гэдэг юм одоо ийм гурван зүйлүүдэд оруулж байгаа бол за бид нар дээр нь нэмээд хөрөнгө оруулалтын сангуудад оруулдаг болоо. За мөн өөрөөр хэлбэл олон улсын зээлч зэрэгэл тогтоодог компаниудаас тогтоосон одоо тийм ээ үнэлгээтэй Босод улс орнуудын засгийн газрын бонд, за энэ олон улсын байгууллагын үнэ цаас худалдаж авдаг болоо. За мөн өөрөөр хэлбэл нээлттэй хувьцат компаниудын одоо бас тийм хувьцааг худалдаж аваад, тэн дээр өөрөөр хэлбэл менежмент хийгээд, тухайн хүний одоо тэтгэврийг нэмэгдүүлэх энэ боломжуудыг нь бол одоо бас нээж өгье гэд бидний өргөн барьсан хуулийн төсөл дээр бол энэ асуудлууд бол одоо бүгд тусгагдсан байгаа. За хүмүүс бол нийгмийн даатгалын нийгмийн даатгал гэдэг аппликейшн бол хүмүүс ер нь утсан дээр нэлээд суулгаж байгаа гэж бодож байгаа. За энэ дээр бол өөрөөр хэлбэл тухайн хүний Усад ажилласан жил төлсөн шимтгэл ингээд бүх зүйлүүд нь бол одоо байгаа. За манай яамны зүгээс бол юу гэж бодож байна вэ гэхээр энэ хүмүүсийн одоо өөрөөр хэлбэл төлсөн шимтгэлийг аль болохоор мөнгөжүүлэх, эдийн засгийн эргэлтэнд оруулах, хуримтлалд оруулах энэ зүв менежмент засаглалыг бол одоо бас шийдэж өгөх нь энэ хуулийн бас нэг тийм чухал зүйлээ. Энэ бол өөрөөр хэлбэл олон нийтийн зүгээс, залуучуудын зүгээс бас хүсэж байгаа нэг тийм том шийдэл гарцвал мөн. За энэ нь бол хуулийн төсөлд бол ороо явж байгаа гэдгийг бол бас хэлээ. Баярлалаа. Би бас залуучуудын микрофон аваад итгэвтэй оролцох авах гэж бодож байна. Ирээдүгөө яаж харж байна? За одоо өнөөдөр жишээлбэл улсад хэдэн жил ажиллачаад байна те. Мэдээж даатгалаараа нөлөөдгүй мөнгөний одоо татвар төлсөн л байгаа. Тэгэхээр ирээдүгөө ер нь яаж төсөөлж байна? Санал бодлоо хуваалцаач. За би ажил олгогч юм хте. Жижиг дунд бизнес эрхлэгч. Тэгэхээр одоо чинь манай ажилтнууд бол нийгмийн даатгал төлөх юм сонирхолгүй гэдэг багхгүй. Бараг бид нар ингээд хүчээр судгаж авдаг. Ингээд компани авж байгаа юм шиг ойлголттой гаддаг. Тэгээд яг би одоо ингээд яагаад та нарыг ингээд төлөс сонирхолгүй байна вэ гэдэг ингээд асуухлээр би зээл авахгүй шүү дээ. Одоо надад тойрны хугацаанд ингээд бид тэд зүгээр ипотекийн зээл авсан болохоор ингээд зээлийн хэрэгцээ маань болцсон болохоор одоо ингээд нэг л ипотек авчих юм бол бараг өөр зээл гардаггүй шүү дээ. Тэгэхээр надад нийгмийн даатгал ямар ч хэрэгцээ байхгүй би төлөхгүй. Тэрний хон би гар дээрээ авчих юм бол одоо тэрийг чинь ингээд лизинг рүүгээ өгч дээ юм а гэд ингээд ер нь бол ийм тал дээр агөх зөрчлөө зүүздэг байхгүй. Тэгэхээр яг ингээд яг ажил олгогч хүний хувьд гээд нийгмийн даатгал төлжээсэн хүний хувьд бол яг нэг учрал гишүүний хэлсэн тэр санал бол агөх гой санал. Яг хүн болох нь залуу хүн болох нь ингэж бодож байгаа. Яг төлсөн мөнгө маань яг ирээдүйд надад зарцуулах даасаа гэж бодож байгаа байхгүй. Гэтэл одоо бидний Одоо суутаад байгаа мөнгө маань нөгөө одоогийн ахмадуудад төр болоод очдог, ээж авд маань очдог. Гэтэл бид нар яг нөгөө яг энэ төлсөн шимтгэлийн ирээдүйд яаж авалж авах юм, яах юм гэдэг тал дээр бид нар аягүй эргэлзээтэй байгаа болохоор би өөрөө өөртөл ингээд итгэл муутай байна. Тийм, итгэл муутай байдаг байхгүй юу? Аа. За, буян жаргал. Сая өнөр хоёр дараа хэллээ л дээ. Энэ хуулинд олон одоо энэ өөрчлөх концепцийн тухай маш их зүйл туссан гэж хэлж байгаа. Тэгэхээр ялангуяа одоо энэ одоо тэтгэврийн даатгалын мөнгөөр ер нь бол хөрөнгө оруулалтыг дэмжих зүйл бол нэлээд туссан байгаа. Тэгэхээр хөрөнгө оруулалтыг дэмжих зүйлийг бид нэр яаж харж яана? Иргэд одоо ажилчид яаж харж яана гэдгийг бид нар бас хэлэх ёстой байхаа гэж бодож байгаа. Тэгэхээр энэ одоо бизнес эрхлэгч эмэгтэй хэлж байна. Ер нь тэтгэврийн одоо нийгмийн даатгал төлөх шаардлагатай юм уу гэж залуучууд итгэл байхгүй байна гэж хэлж байна. Тэгэхээр зэрэг юу харагдаж байна гэхээр нөгөө өмнөх бидний явж ирсэн практик яг сонгуулийн өмнө болохоор малчдын одоо тэтгэврийн насыг нааш болно, ойртуулна ч гэдэг юм уу тийм ээ. За одоо өөр олон арга хэмжээ авдаг шүү дээ. За ингээд нөгөө явж ирсэн төрийн бодлогыг одоо ганхуулаад нийгмийн даатгалын санг мөнгөгүй болгох энэ нөхцөл байдлыг бий болгосон үе үеийн одоо улс төрчид бий болгосон. Тийм учраас бид нар одоо юунд итгэхгүй байх байна вэ гэхээр шүү дээ тийм ээ. Ард иргэд ерөөсөө нөгөө шинэ хууль гарч ирээд
мөн одоо хөрөнгө оруулалт нэрээр нөгөө бидний нийгмийн даатгалыг хаа наваачаад капитал банк шиг газар хийчих вэ? 240 тэрбум төгрөгийг өнөөдөр хүртэл одоо хэдэн жил болоход олж авч чадаагүй тийм ээ. Одоо сая ярьж байгаа нь 45 саяын тэрбумыг л олж авсан гэсэн ийм мэдээлэл хийсэн. Тэгэхээр үнэхэрийн одоо хөдөлмөр эрхэлж байгаа нөгөө албан журмын даатгал төлж байгаа. За сайн дурынх нь бол төлөх төлөхгүй нь бол бас хамааралгүй байж болох. Албан журмын даатгал хийж байгаа энэ одоо сая гарын хүн болвол үнэхэрийн одоо сэтгэлдээ тийм эмзэглэлтэй байна. Тийм учраас энийг бол яг хуулинд наривчлан тусгахдаа маш олон талын хилцүүлэг хийж энэ одоо буруу зүйлийг бол хааж өгсөн юм аа. Баярлалаа. Аа маш гоё одоо яг өнцгөөс гаргаж ирлээ. Тэгээд энэ болохоор юу юм гэхлээр одоо бусад улс орнуудад яг энэ олон тулгуур тэтгэврийн тогтолцоо гэж байгаа. За энэ болохоор улсаас тусдаа хараат бус яг хувийн байгууллагууд хувийн том ажил олгогч нарт нийлээд одоо жишээ нь Голланд улс гэхэд одоо нэг салбар салбараар компаниуд нийлж одоо санхүүгийн салбар, газрын цэсны салбар, боловсролын салбар, эрүүл мэндийн салбар гэдэг яг тухайн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бүгдээрээ нийлээд ийм дундын тэтгэврийн санг үдирдэг. За тэгээд тэнцэн болохоор албан журмынхаа тэтгэврийн одоо хуримтлалыг одоо 8-10% нь үүсгээд за тэгээд яг тухайн одоо юу одоо яг салбарынхаа компани мэрэгчлийн хөрөнгө оруулалтын компани хөлсөлж аваад тэрийгээ ингээд удирдах явж байгаа. Тэгэхээр тэр компани одоо тэтгэврийнхаа сангийн тууц дээр нь яг нэг ажил олгогч компанийн төлөөлөл хамгийн мундаг санхүүгийн одоо захирлууд нь очиж суугаад тэр тэтгэврийнхаа санг үдирдэг. Тэр салбарынхаа ажилчдын ирээдүйн тэтгэврийг гаргаж ирж байгаа. За тэгэхээр нэг олон тулгуур тэтгэврийн тогтолцооны давуу тал нь яг тэр болчихж байгаа. Өнөөдөр манай Монгол иргэд бүгдээрээ бүх 17% шимтгэлийг улсад өгдөг. За улсын одоо улсад төвчлээ улсын үдирдэж байгаа тэтгэврийн даатгалын санд өгч байгаа. За тэгэнгүүт эргээд ганцхан нөгөө газраасаа л өгч байгаа тэтгэврийг нь авч байгаа байхгүй. Өөр сонголт байхгүй. А тэгэнгүүтэд одоо энэ бусад тэр нөгөө бидний айхан шагшаад байгаа те тэр барууны ч юм уу эсвэл одоо энэ Японы өвөө юм нар чинь дандаа юм олон тулгууртын тэтгэврийн тогтолцоон дээр олон юм тэтгэврийн сангууд дээр хоригдлаа хийсэн. За тэгээд тэндээсээ эргүүлээд ингээд тэтгэврээ аваад явчих. Тэгэхээр энэ бол өөрөө эргээд нөгөө нэг тухайн иргэний ирээдүйч гэсэн одоо нэг их ус өрөөс хараат бус бий болгоод өгчихөж байгаа байхгүй. За нэг одоо тэтгэврийн даатгалын одоо санан буруу удирдах тийм ингээд зөвхөн банкуд байгууллаа нөгөө банкуд нь дампуураад ингээд хөдөлмөрийн үйлсний доод хэмжээнээс одоо доош юм тэтгэвэр өгдөг ийм тогтолцоо ингээд явж штэ тийм. А тэгэх юм бол нөгөө хоёр нь одоо тэр хоёрынхаа нэг нь илүү сайн ажиллахад нөгөө үндэ хангалттай хэмжээнд тэтгэвэр өгчихөж байгаа байхгүй юу? Ер нь бол. Эрсдэлгүй байна шүү дээ. Эрсдэлгүй. За манай залуучууд нэвтрүүлэгт орж байгаа. Ямар санал бодолтой байна? За сайн байна уу? Миний хувьд бол одоо оюутан байгаа энэ жил төгсөж байгаа. За тэгээд тэтгэврийн сан гэж цөмөр яриад байдаг те. Тэнгүүт одоо яг ин хууль нь батлагдаад энэ төсөл нь ингээ яваад реформа хийчлээ. За тэгэнгүүт энэ тэтгэврийн сан маань тухайн тэтгэврийн санг хэн удирдах юм бэ? Нөгөө нэг төрн дахиад удирдаад дахиад нөгөө капитал банк шиг ингээ алдаад ах юм уу? За тэгээ саяхан нөгөө нэг юу асан штэ. Хуулийн төсөл өргөн барьж идэх те. Тэнгүү тэр төслүүд дээр те яаж заагдсан байгаа юм бэ? Тэгээ тэр сангийн хөрөнгө оруулалтыг хэн удирдах юм? Одоо нөгөө нэг хувийн даатгалын компаниудтай хамтарч явах юм уу? Түр ганцаараа бариад явах юм уу те? А тэгээд одоо тодорхой хэдэн хувийн одоо үнцаас нь хөрөнгө оруулах гэдэг ч юм уу? Иймэрхүү янз бүрийн зохицуулт одоо хийгдсэн байдгүй энэ талаар асуулт асуумаар байна. За. За энэ яг асуулттай холбоотой зүгээр тодтогоо хэлчихэ. За ер нь тэтгэврийн сан энд хоёр юм мэрэгдэдэл одоо бид бүгдийн ярьж байгаа энэ бүгдээрээ л ярьж байна. Тэтгэвэр төссөн мөнгнөөсөө байр авч болдог ч юм уу, одоо эрүүл мэндэнд муутахаар авч болдог ч юм уу, ерөөсөө энэ өвлөгдөг гэдэг ч юм уу. Энэ бүгд бол хуримтлалын тогтолцоон дээр л ярьж болно. Бусад үед ийм ярих юм бол pop. Энэ зүгээр pop ч аа одоо байж байгаа л яг л чинь энэ ихгүй юу би гоё юм өгнө гэж амлаж байгаа те ямар ч алах. Тэгэхээр ерөөсөө бүгднийе базаа хэлэх юм бол хуримтлалын тогтолцоонд шилжнэ гэж л ойлгоно. Өөрөөр хэлбэл тэр мөнгө бодит болно гэсэн. Бодит мөнгө байжээч түнийн зарцуулахыг ярихгүй отон манай нэрийн данс шиг бичилт хийчихэд дээр нь тань тедэн дүгрэг байна гэчээд тэндээс мөнгө авна гэж юу байх юм бэ? Байхгүй байхгүй юу? Тэгэхээр хоёр шинчил гэдэг дор яг одоо явж байгаа хоёр зүйл байгаа. Нэгдүгээрт яг одооны тогтолцоог яах юм? Үүн дээр чинь нэмээд бас нэмэлтээр сайн дураараа бас хоримтлал хийдэг болоо ядаж түүнийг зөвшөөрөөд өгөөч гэж байгаа байхгүй. Тэгэхээр юу гэхээр одоо энд байгаа хүмүүс бүгдээрээ цалингаас шимтгэл төлж байгаа. Тэгээд энэ нийгмийн даатгал руу чинь улсын нийгмийн даатгал руу төлчөөд өөрөө хэрэг хоримтлал үүсгэх юм бол хүн амын орлогын албан дотроо төлөөд тэгээд цааталт нэгэд энэ чинь хэцүү байхгүй. Ядаж энэ татварыг битээ аваад өгөөч урт хугацааны хоримтлал хийх гэж байл гэсэн. Энэ нэмэлт ийм тогтолцоо яриад байгаа. За тэр
За тэгэд өнөөгийн байгаа тогтолцоог яа ч шинжлэхгүй ихлээр сая өнөр баяр дараах хэлж штэ. Яг үнэхээр одоо байгаа хуулийн тогтолцоо хуулийн одоо өргөн барьсан хуулийн үзэл санаа нь 2015 оны төрөөс баримтлах тэтгэврийн шинжлэлийн талаар баримтлах бодлогын баримт чиг дээрээ суурилсан байгаа. Энэ хүрээнд явж байгаа. Буруу. Юу гэж 1999 онд бас юм тогтол байсан штэ. Төрөөс. Тэнд тэхэд юу гэж байсан бэ гэхээр 2005 онд хагас баримтлал шилжнэ гэсэн. 2020 он гэхэд бүрэн баримтлал шилжнэ гэсэн. Ингээд зорив явж ирсэн. Тэгээ 15 онд яатсан бэ гэхээр чадахгүй нэгэд хоошо шидэтсэн бохгүй. Одоо байгаа 15 оны одын хуулийн төсөлд өргөн баригчаад байгаа тэр бодлогын баримт бичгээр чинь 30 оноос хойш хагас баримтлал руу шилжнэ гэж байгаа бохгүй. Тэгэхээр одоо тэндээс нэмээд хэлэхэд бол асуулт юм байна л да. Яагаад төрөөс баримтлахын бодлогын баримт бичлэгийг шинжлэхгүй байгаа юм бэ? Тэгэхээр чи энэ хуулийн төсөлд яг ингээд сайн үцгэр энэ дотор чинь яг одооны байгаа шинжилчнийг сайн хийхдэггүй удаад байгаа бохгүй. Та сайн асуусан шүү дээ. Яагаад удаад байгаа юм бэ? Тэгэхээр 15 оны энэ төрөөс баримтлаж байгаа бодлогын баримт бичлэг үнэхээр дутуу байна. Тэгэхээр энэ шилжилт явахгүй байгаа бохгүй. Энэ дотор ерөөсөө одоо байгаа тогтолцоо харин бүр илүүтэй бүр ингээд зунгаарлуулад аваач тэр нэг хоримтлалч биш үүчш болгоцсон. Өнөр хоёр төр нь энэ дээр та санал нийлж байна уу? За. Суурилж явж байгаа гэдэг дээр бас. Энэ төрөөс тэтгэврийн шинжилгээний талаар баримтлах бодлогын одоо гол зүйл нь бол өөрөөр хэлбэл манай улс инженеэр тайлбарлахад хагас хоримтлын тогтолцоо руу шилжих шилжилтээ баг зэрэг хугацааг нь хойшлуулж байгаа. За тэрийг ярьж байгаа. За яагаа хойшлуулад байгаа юм бэ гэхээр өөрөөр хэлбэл хагас хоримтлын тогтолцоо гэдэг бол тухайн хүн тэтгэврийн даатгалын шимтгэлд ямар хэмжээний мөнгө төлөв яг түүнтэйгээ дүүцэх тэтгэвэр авна гэдэг аахгүй юу? Яг тэргээр нь ингээд бодоод үзэхээр одоо өөрөөр хэлбэл хүмүүсийн тэтгэвэр буурах гэдэг аахгүй юу? А тэгэхээр нэг талаасаа нийгэм бол юу гжилээд байх нөхөр би нийгмийн даатгалын шимтгэлд ийм хэмжээний олон жил ийм хэмжээний мөнгө төссөн яг тэрийг авъя гэдэг яг тэр хүнд нь тооцоод үзэхээр тэтгэвэр нь буурахаар тэр хүний хүлээлт байхгүй болчих гэдэг аахгүй юу? А тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр эн ямар тохиолдолд өөрөөр хэлбэл энэ хүмүүсийн хүлээлтэнд нийцэхгүй гэхээр ямар хэмжээний тэтгэвэр авах мөн гэсээ илүү өнөөдөр тухайн хүний цалин хэдвээ гэдэгтээ бас холбоотой. Тэгэхээр өөрөөр хэлбэл бага хэмжээний цалин авч байвал тэтгэвэр нь бага л тогтоогдно гэдэг юм уу да маш сайн ойлгох хэрэгтэй. Тийм учраас би түрүүн бас хэлсэн. Ялангуяа өөрөөр хэлбэл энэ хагас хуримтлалын тогтолцоо руу шилжиж сайн дураараа төлж байгаа хүмүүс ялангуяа малчд хойроо хөдлөмөр эрхлэгчдийн тэтгэвэр бол маш хэмжээгээр буурнаа. За тийм учраас өөрөөр хэлбэл энэ асуудалд илүү их тийм болгоомжтой хандах хэрэгтэй гэдэг ийм тооцоо судалгаанууд бол бидэнд бас байгаа. Жирэл гүшүүнээ та өнөр хоёр төрлийн нарийн хэлж байгаадаа ерөнхийдөө концепцийн хувьд яг нөгөө хуулийн одоо өөрийнх нь шинжил дотор нь орж байгаа тэр өөрчлөлтүүд нь зохицож байгаа үгүй эсэхтэр хариулт өгөөч. Хагас хоримтлын тогтолцоонд шилжих бас ийм зорилт бол төвшүүлсэн ийм хууль бол засгийн газрын хуулиас хууль ол орж ирсэн. Тэгээ бид бол яг нэг сая хилц хэсгээ дэмжигч байгаа бүлэг дээр бол ажлын хэсэг байгуулад ингээд одоо бол бас дахиад ажиллаж байгаа л да. Тэгэхээр нэхэд хэдэн асуудлыг заавал шийдэх хэрэгтэй байна. За одоо бол ямар ч сан цаг хугацаа алдахгүй хагас хуримтлалын тогтолцоо руу заашгүй шилжих шаардлага байна. Хоёрт бол энэ олон тулгуур тогтолцоо шилжүүлэхийн тулд энэ хувийн нэмэлт тэтгэврийн хуулийг нь гаргах хэрэгтэй. Одоо энэ шинжээж хандлах хэлж. Өнөөдөр компаниуд даатгалын компанийхаа хэлбэрээр одоо ажилчдынхаа хуримтлыг хуримтлуулж аваад ингээд даатгалын компанийн үйл ажиллагаа явуулж шít. Тэгэхээр хувийн нэмэлт тэтгэврийн хуулийгаа батлаад гаргах бол зөв шаардлагатай. Ингээд жоо олон тулгуур тогтолцоо руу шилжин. А одооны засгийн газрын хуулийн дээр бол тэр хагас хуримтлал шилжээд тодорхой тэр төлж байгаа шимтгэлийн тодорхой хувийг нь хуримтлал руу шилжүүлээ. Тэгээд эргээд тэр өвлөгдөг асуудал 2-3 хувь дээр ч юм уу яригдана гэдэг л ийм л залтал орж ирсэн гэж би бол засгийн хуулийг харсан. Тэгэхээр яг нэг ийм том дэвшил бол гарахаасаа илүүтэйгээр яг бас тогтолцооны хувьд бас өөрчлөлт хийх гэж байгаа нь бол бас би сайшаалтай гэж үзэж байна. Тэгэхээр энэ засгийн газрын хуулийг бол бид яг их хурл дээр яриад энэ концепцийн хувьд бас тогтолцоог нь өөрчлөж байгаа энэ зөв зохицуултуудыг нь дэмжиж явах нь зөвөө гэж бас их хурлын зүгээс үзэж байгаа. А манай тэр нэг ажлын хэсгийн хувийн нэмэлт тэтгэврийн хууль дээр бол нэг их онцгийн ялгаатай зохицуултууд байхгүй. Гэхдээ бол 17 буюу угаасаа нөгөө нэг албан журмын 17% 4% нь хувийн тэтгэврийн сангуудаа сонголт хийгээд төлдөг болгоё гэдэг зохицуултыг бол миний санаачилсан манай гишүүд санаачилсан хуулийн дээр байсан. Энэ юу гэхээр та өөрөөсөө дахиж илүү мөнгө гаргахгүйгээр угаасаа төр төлж байгаа 17% чинь 4% нь 5 тэтгэврийн сан ажиллаа гэхэд тэр тэтгэврийн сангуудаас нь аль нь сайн бүтээгдэхүүн санал болгож байгааг нь сонгоод төлчихий. Тэгэх юм бол тухайн одоо магадгүй тэр сан нь хувийн тэтгэврийн сан нь
үйл хөдөлгөөд өрнө оруулах гэдэг юм уу, эсвэл эрүүл мэндийн үйлчлэг гэдэг юм. Тэрнээс нь хамаараад хүн өөрө сонголтоо төлдөг болчих юм бол төрийн тэтгэврийн сангаас, хувийн тэтгэврийн сангаас бас тэтгэвэр авах боломжтой болох юм байна. А ингээд сая одоо бүгд л ярьж байна. Хуримтлал руу шилжсэн тохиолдлын өвлөгдөг асуудал яригдана, өгөөж нь бодогдно. За одоо ингээд нөгөө хөрөнгө оруулалт дээрээс нь санхүүгийн зах зээлд дэмжлэг болно. Хоёрт бол засгийн газар хуулийн дээр орж ирсэн бас нэг сайн санаачлал бол бид тэтгэврийг индексжүүлэх асуудал гэж үзчихэ. Тэгэхээр тэтгэврийг индексжүүлэх асуудал бол манай ахмадуудын байнга хэрэг хэлд ярьдаг зүйл. 20 оны сонгуулиар бол маш их одоо амлалтанд бүх намын амлалтанд байсан шүү. Энэ бол тэтгэврийн зөрүүг арилгана гэж. Тэтгэврийн зөрүү гэдэг бол 20 жилийн өмнө тэтгэврт гарсан яг адилхан хувь нэмрээ оруулж исэн багш хүн 20 жилийн дараа тэтгэврт гарсан багш хүнээс тэр чинь авж байгаа тэтгэвэр насар ялгаатай байгаа ч. Тэгээ бид юуг тайлбарлаж өгөхөөр наач тэр үедээ тэгээ тогтоцсон гэдэг. Яг адилхан ажил хийжсэн байж. Тэгэхээр энэ зөрүүг яаж арилгах гэхээр энэ тэтгэврийн индексжүүлэх асуудал. Нөө инфляцийн 4-өөс доош байх юм бол бид одоо нэг жил тутамд нэмээд инфляцийн 4-өөс дээш байгаа тохиолдолд бол 3 жил тутамд инфляцтай уялдуулаад нэмээд явах юм бол одооных шиг нөгөө тэтгэврийн доод хэмжээг 500 мянга болгоё ч юм уу, зээл тэглэе ч юм уу, ийм шийдвэрүүд гаргахаас илүүдгээр нь инфляцтай уялдаа явахаар асууд бага. Дээрээс нь хуримтлал суурьтай болчих юм бол ийм нөгөө нэг зөрүүний асуудал цааштай яригдахгүй байхгүй. Хуримтлал суурьтай болчих. Тэгэхээр хуримтлал суурьтай болж ийж энэ тогтолцоогоо өөрчилж ийж бидний одоо нөх хүсэж байгаа. Одоо ахмадуудын маань гэсэн манай залуучуудын хүсэж байгаа энэ хүсэл биелэлээ олох болохоос биш. Яг энэ хуваарлалтын тогтолцоогоор олон тулгуур тогтолцоог бий болгохын тулд ганцхан мэдээж нөгөө хувийн хөвшлийн байгууллагын даатгалын байгууллагууд капацитийн хувьд одоо юу гэдгийг чадвархын хувьд магадгүй тэр хууль эрхцөө орчинд бүрдчих юм бол бүрэн тийм чадвартай тийм компаниуд хувийн хөвшлийнх нь одоо ер нь бэлэн байна уу? Бэлэн байлгүй хаа одоо энэ дээр ер нь бол сүүлийн 2007-оноос хойш үл яг ингээд компаниуд ялангуяа энэ санхүүгийн том банкуд бол ингээд хажуудаа энэ тэтгэврийн сан ажилчдаа зориулаад нэгд бол эхэлсэн байж байгаа. Эднэр нь одоо ингээд 14 5 жил ингээд доктортой үйл ажиллагаа явуулаад явж байгаа. Тэгээд яг нь нийгэм дээр нэх мэддэггүй байх энэ чугаас хууль юмд гараагүй сурчлагаа юмнууд хийж болохгүй. Яг өөрийнхөө ажилчид одоо хөвчөө эзэмшигч одоо талцгийн хүрээн дээр л бол яваад байдаг тийм бол байгаа. А тэгээд энэ дээр сая би нөгөө асуултаас одоо халиад сая нөгөө одоо энэ хоримтлын тогтолцоон дээр одоо энэ сууж байгаа энэ залуучууд бүгдээр одоо өөрсдөө нэрийн дастаа болоод ингээд дансаа үсгээд ингээд хөрмтлээ нэмэгдүүлээд явах нь шүү дээ. За тэнгууд нөгөө өндөр настай иргэд маань ингээд бодож яж магтгүй. Эн чинь одоо өмнө ингээд хуваагаад ингээд өгдөг байсан зүйлийг одоо эн чинь ингээд хөрмтлөл болгоод эднийг нь хөрөнгө оруулалт болгоно гэдэг хэрэг. Бидний өөр өөрийнхөө данс руу хийчихээр. Тий хийчихээр одоо бидний одоо тэтгэврийн орлогч маань одоо яг энэ өнөр баяр дараа хэлж байгаа шиг ингээд багасчих үедээ гэдэг тийм одоо айц ус байгаа болоо гэж бодож байна. Тэгээд энэ дээр бол би нэг зүйлийг хэлмээр байна. Тэрний үеийн хэлээр яг нь хөрмтлөл тогтолцоороо шилжснээр мэдээж энэ асуулт бол өөрөө хамгийн тодор гарч ирнэ. За тэгээ энийг одоо энэхүү хөрмтлөл хаана байна гэдэг ингээд нийгэмдээ яра хайж эхлэх байхгүй. За тэгээ тэрийг бол би айгүй сайн ойлгоод байна. Тэрний үеийн хэлээр өнөөдөр яг тэр одоо 90 оноос өнөх тэр социализмын нийгэм те бүх юм нэг одоо нийтийн өмч байсан үед одоо би жишээ нь одоо эрдэнэт үйлдвэрийг одоо хайгуулаа хийхэд ч юм уу те илүү эрдэнэт үйлдвэрийг барихад ямар ч хувь нэмэр оруулаагүй юм байхгүй бид төрөөчгүй байсан. Тэгэхээр одоо юу гэдэг эрдэнэс 5 толгойн хайгуулыг хийхэд би ямар нэгэн хувь нэмэр оруулаагүй байхгүй. Оюуд толгойн анхны хайгуулыг хийгээд энэ чинь ингээд орд юу нэ одоо зураглалыг гаргаж яхаад би оруулаагүй байхгүй. Тэр чинь яг нэг бүх юм нийтийн өмч байх үед нийтийн төсвөөс гараад тэр геологчийг нийтийн төсвөөс авсан машин суулгаад нийтийн төсвөөс гаргасан тоног төхөөрөмжийг өгөөд Монгол улсыг тойруулаад бензиний нэгэ явуулаад буюу өнөөдрийн яг тэр хөрмтлийн тогтолцоо руу ингээд бүгд ороод нүдээ яг тэр өнцгөөс харчих юм бол эн чинь өнөөдрийн эрдэнэт чинь өнөөдрийн эрдэнэс таван толгой чинь өнөөдрийн энэ оюуд толгой чинь одоогийн өнөөдрийн тэтгэвэр авч байгаа өнөөдрийн 500 сая төгрөгийн тэтгэвэр аваад барилж байгаа өндөр наснуудын орлого болж явах хэрэгтэй мөнгө байхгүй юу? Энэ дээр өнөөдөр яг энэ хоримтлал тогтолцоо руу шилжихэд залуучууд бид нэр одоо барьцахгүй байхгүй. Бид нэрээ ирээдүйд өөрсдөө бид нэр өөрсдөө дараагийнхаа эрдэнтийг дараагийнхаа оюуд толгойн хөрөнгө оруулалтыг хийгээд явах нь шүү дээ. А харин өнөөдрийн тэр өндөр настай иргэдийнхэн тэтгэврийг нь нэмэгдүүлэх хэрэгтэй. Өнөөдөр жишээ нь зарим нэг улсууд тэтгэвэр авч байгаа иргэдийн одоо 500 мянга а тийм ингээ хөдөлмөрөөсөлтөө доод хэмжээтэй авах нь зөв гэж ойлгоод байгаа шүү. А миний хувьд бол эн чинь өөрөө тэтгэвэр өөрөө хөдөлмөрөөсөө дундаж хэмжээтэйгээ адилхан байх хэрэгтэй. Одоо 880-аас сая 200 мянга бол байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн хэмжээ бол өөрөө энэ дээрээ очиж ийж нөгөө талаас өнөөдөр жишээ нь өнөөдөр одоо багш хийгээ сууж байгаа залуу багш. Өнөөдөр эмч хийгээ сууж байгаа залуу эмч ирээдүйд ихтэлтэй байх байхгүй юу? Одоо хажуугаар нь тэр хувийн сургууль эмнэлэг ажилуулахгүй. Яг өнөөдөр яг төрийн албаа агч нь одоо 800 сая төгрөгийнхөө цалин аваад тэтгэврт гарахтаа яг 800 сая авдаг.
сая 200 мянган төгрөгийн цалинтай өгнө. Хоёр сая 200 мянган төгрөгийнхөө цалинг аваад тэтгэвртэй гарахтаа сая 200 мянган төгрөгийн цалинтай болдог юм л тогтолцоо. Ядаж хамгийн багта. А тэгээд эн чи өөр ингээд төгжөөд хөрөнгө оруулалтыг өгч нэмэгдээд байхлаэр хүн тэтгэвртэй гарахлаэр орлого нь эсэргээр нэмэгддэг болно. Одоо бүр ингээд дараагийн шат руу орох юм бол. Тэгэх юм бол одоо ёстой жинхэнэ нөгөө бид нэр тэр Япончууд шиг, тэр Голландууд, Германчууд шиг ингээд дэлхийг тойрж аялаад жилийн дөрөв үйлрэл одоо сувлэлттэй ингээд тэрэлч гоё уулын аманд ингээд амьдэрдэг ийм нийгэмтэй болох байхгүй. За шинжээч ганц л. Энд ямар нэгэн улс төр нам бид нар хэрэггүй. Үнэн шүү дээ. Тэтгэврээрээ улс төр гэж болохгүй. Мэргэжилтний хувьд нийгэмийг ойл хэлмээр байгаа юм. Юу гэхээр одоогийн байгаа нийгмийн даатгалын одоо тэтгэврийн ялангуяа дотор нь өндөр насны тэтгэврийн тогтолцоо болвол суурь тэтгэвэр болцсон шүү. Сая 80% нь хамгийн доод тэтгэвэр авдаг байсан. Одоо 500 бүгдийн 500 болгоцсон баг хэд болсон ба одоо 90 гараа авцсан байхад бол. Угаасаа бүх хүн тэтгэвэр авч байгаа хүмүүсийн 90% нь ихэнх нь нэг адилхан тэтгэвэр авч байгаа байхгүй. Тэр дотор аваачаад одоо хоримтлын нэг жоохон элемент орж ирсэн байх шүү дээ. 79 оноос хойш төрсэн хүмүүсийн тэнд 1% аваа хоримтлын сан үсгий гэж. Энэ бол худлаа шүү. Буруу энэ яаж ажиллах юм бэ? Нэр дээр биш. Эзэнгүү бас дундын сан үсгэж байгаа. Дахиад нэг юм засгийн газрын ч юм уу төрийн оролцоотой сан үсгэ. Ийм эрсдэл байгаа даа. Ер нь ингээ харах юм бол угаасаа суурь тэтгэврийн дефакто суурь тэтгэвэр шиг ажиллаж байгаа юмыг өөрчлөн гэж дотор нь их гой гой юм хийгээд нэг бүтэхгүй. Тэр чигтэн суурь тэтгэвэр болох хэрэгтэй. Гэдэг энэ ийм энэ бол үүнийг бол би зайшгүй хэлэх ёстой гэж бодоод байгаа. Хоёрдугаарт тгий яах юм гэхэлэр одоо байгааг чинь суурь тэтгэвэр болохоор одоо байгаанаас жоох жоох баг багаар хоримтлын тогтолцоороо шилжүүлэх ёстой болчиход байна. Тэтгэвэр буурна гэж яах вэ ингээд шилцгээд бас мөнгө хэрэгтэй гэж ойлгож байна. Гэтэл чинь тийм их мөнгө бас биш. Яг одоо тоо ярих юм бол нийгмийн даатгал төлж байгаа одоо 17% хувийг яг тэтгэврийн даатгал төлж байгаа. Нийтээ нэг 1.9 орчим их найт өргөний яг тэтгэврийн даатгал дээр нь цуглаж байгаа. Энд чинь юу гэхээр 1% дээр нь 1% багасгахад би өөрөө хэлээд одоо төлж байгаа мөнгнөөсөө би ч яваа бүгдээрээ 2% нэгэр болилт 2% би тэр усын санд биш ээ. За усын хувийнх гэдэгтээс бош биш юм. Одооны байгаа тэр Евсананы нэгдлийн зарчмын санд биш хоримтлал руу хийе гэхээр 220 тэрбум төгрөгийн л асуудал яригдана жилд. Энэ сая тэтгэврийг 500 болгох чинь 700 тэрбумын жил бүр ингэж гарахаар ийм шийдвэр гаргацлаа шүү дээ. Одоо байгаа юм дээр ийм их мөнгө зарцуулчаад яг цаашдаа хоримтлал руу шилждэг ийм арга хэмжээ авъя гэхээр мөнгө байхгүй ч юм уу тэтгэвэр багасна гэж ийм байдлуудаар ярих нь болвол энэ шинжилгээг одоо яг л 30 хоногт хойш тулах гэж байна. Энэ байдлаар бүтэхгүй яг үндэ бүтэхгүй. Яг одоо нэг бүтэхгүй шүү дээ 30 хоногт. Дахиад ингэ сууж байна. За боин жарал. Тэгэхээр бид ямар ч хэсэн Монгол Улсын засгийн газар улсын их хурл одоо тэтгэврийг нэмэгдүүлээд нэг удаагээ хэлчихе. Одоо бас хүмүүст их сайхан таалагдлаа, бас хүмүүст баярын өмнө сайхан одоо бэлэг барьлаа. Гэхдээ нөгөө хуультай шүү дээ. Тэтгэврийг одоо яаж тооцох ёстой вэ? Юутэ харгалзуулж тооцох вэ гэдэг ингээ хууль нь заасан байж. Тэгтэл чин хөдөлмөрийн үйлчлийн доод хэмжээ бид одоо дахиад нэмэгдүүлэх зайлшгүй шаардлагатай болж байгаа. Улсын хэмжээнд бүх одоо юунуудыг авч үзээд хөдөлмөрийн үйлчлийн доод хэмжээ нэмэгдүүлэх шаардлагатай. Үндэсний гурван талд тороо хуралдаж одоо цалин хөлсний асуудал, бусад асуудлыг ярих хэрэгтэй. Тэгэхээр ирэх жил дахиад тэтгэврийн асуудал, тэтгэвэр доош унж эхлэх шүү дээ. Тэгэхээр дахиад ярьж эхлэх болно. Тэгэхээр дахиад мөнгө хэрэгтэй болно. Тэгэхээр яах вэ? Тэгэхээр ерөөсөө энэ бол ерөөсөө нэг мөр одоо цогц шинжил хийхгүй юм болов энэ ерөөсөө хизээ засахгүй юм нөхцөл харгацаагаад харгацааснаас харгацааснаа л байгаад байна. Өнөөдөр бид нийт нэг тэтгэвэр тогтоож байгаа хүн юу 45% үндсэн тэтгэвэр тогтоогдоод ажилласан жил тутамд 1.5 одоо хуваар нэмэгдээ явчих. Тэгэхээр ер нь дундчаар бол нэг ажилтан бол нэг 60 орчим хуваар нэг хүний одоо цалингийн 60 орчим хуваар тэтгэвэр тогтоодод явж байгаа. Ер нь багцаагаар. Тэгэд тэгсэн эдийн боловч өнөөдөр тэр хүний өнөөдөр зах зээл хөгжсөн орнуудын хэмжээнд аваад үсэх юм бол нөгөө хөдөлмөрлж ирснээс тэтгэвртэй гарангууд шууд ядуурлын ирмэгт очдог чинь ерөөсөө арилахгүй. Тийм учраас энийг одоо тэтгэврийн шинжил зайлшгүй хийх шаардлага бол байгаамаа л гэж харагдаж байна. За 2020 оны яг тэр нэг зээл тэглэх шийдвэр гарч ирэхэд би бас яг чуулган дээр хэлчихсэн. Энэ асуудал дахиад дараа жил яригдэн шүү. Тэгэхээр одоо маргаашнаас гараад нэг гараанаас эхэлчихлээ шүү дээ. Зээлийн тэгэлжлээ ахмдууд. Одоо ч дөрвтө алхам хийвэл яасан бэ? Тэгээ хийх үгүйс олоод л ингээд үди хүртсэн. Тэгвэл мэдээж тэтгэврийн доод хэмжээ 500 сая төгрөгт хүрэгдэг энэ одоо засгийн газрын
За энийг хурдлаар баталсан энэ за одоо бүгд л одоо нийлж хийлээ шүү дээ тий ерөнхийлөгч санаа ажиллагаад энэ зөв шийдвэр. Тэгвэл дараа жил яг ийм байдлаар сууж явах бах. Магадгүй яг нээлттэй хором гэдэг нэвтрүүлгээр. Тэдгээс би одоо харамсаж байгаа. Тэгэхээр юу их том ихээр сая одоо энэ шинжиж гандлаг мэрэгжлийн үнийн үед маш тодорхой асуудал хэлж 17-оос бид нар 4% гин хувь тэтгэврийн сангаас сонголтоо хийгээд төлчөө гэдэг 2% нөх юм бол тэр нь 220 тэрбум төгрөгийн асуудал юм аа. 220 тэрбум төгрөгийг хэрвээ хувийн тэтгэврийн сангуудаас сонгох гэдэг энэ ажил хийж байгаа хүмүүс санал болгочих юм бол 200 тэрбум шууд хөрөнгөний зах зээл рүү орчин. Тэгээ орчхоор тэр 200 тэрбум төгрөг чи өөрөө 2000 айлын орон сууц болоод гараад ирэх байхгүй. Тэгэд 2000 айлын орон сууц болоо гараад ирэх юм бол тэр орон сууцны төрөнгө оруулсан компаниуд нь нийгмийн даатгалын шимтгэл төлж байгаа бол урьдчилгаагүйгээр орон сууцанд ороо гэж хэлэх эрх нь үүсчихнэ. Ингэх юм бол Монгол ардын намын амлалт биелэх юм. Яг тэгэхээр би бас одоо энэ намаас хулц усыг хөрөнгө сонгогдсон гишүүний хуваар нөө энэ тэтгэврийн ажлын хэсгийг ахлаад ингээд маш олон удаа яриад ингээд тэр сонгуулийн өмнө амлаад ингээд явцсан. Тийм учраас би бол одоо өглөө сэрэх болгондо ярьсан хэлсэндээ байгаагүй дэ би харамсаж байгаа. Тийм учраас энийг хийх хугацаа улам богиносч байна. 24 он боллоо шүү дээ. Тэгэхээр ерөөсөө л энэ ганц гарцсан бид төр хийж чадахгүй юм чи. Тэр 200 төгрөг хөрөнгөний зах зүйлээр хийчих. Урьдчилгаагүйгээр орон сууцанд оруулчих юм бол хувийн тэтгэврийн сангууд тэр орон сууц руу хөрөнгө оруулчихна. Тэгж эргэлтэнд оруулах. Тий, тэгэхээр хөрөнгөний зах зээл, сангуугийн зах зээл дэмжлэг ирнэ. Нөгөө нийгмийн даатгал төлж байгаа бол урьдчилгаагүйгээр орон сууцаа хийж биелнэ шүү дээ. За, ярилаа. За, манай залуучууд бас өөрсдийнхөө санал бодлыг олж. За, үтж байгаа бүх хүмүүстээ минь төргий. А, миний бодлохоор одоо хөдөлмөрийн нийгмийн даатгалын шимтгэлийг төлөө явж байгаа залууны бодлохоор энэ реформыг бол маш олон залуучууд дэмжиж байгаа хүсэж байгаа гэдэг илэрхийлмээр байна. А миний бодлохоор би одоо 13 жил уул уурхайн салбарт ажиллаж байна. А мэдээж уул уурхайн салбарын дундаж насжилт эднэр бас бага байдаг гэж түрүүн ярьжсэн зөндөө асуудлууд байгаа. Тэгээ миний ойлгож байгаа болохоор одоогийн явж байгаа нийгмийн даатгалын одоо системийн үйл ажиллагаа болохоор сан үүсээгүй байхад тэтгэврт гарсан хүмүүсийн тэтгэврийг нь одоогийн залуучууд төлж яваад байгаа. Тэгээ тэр нь болохоор дийлэхгүй одоо бүр хасах руу орж байгааг ярьж байна те. Энэ дээр болохоор айгүй шудраг бус санагдаж байна. А яг одоо хүртэл яг залуучууд ингээл илэрхийлэхгүй ингээл яваад энэ хизөө яг бусд нэг гоё улсууд шиг хүн болгоных нь нэр дээр нь мөнгөн байж идэг. Тэгээд дахиад хөрөнгө оруулалтаар өссөн байж идэг. Тэгээд нөө бахархалтайгаар тэтгэвртэй гараад өөстэй янз сайхан амьдэрдэг. Тэм зүйлэг бол хурц чинь яг хизээ өмнөх системийн орхиод дараагийнхаа энэ гоё систем рүү арах вэ гэх асуумаар байна. Ер нь тий, цаг хугацааны хувьд бас асуугаад байна. Энд ч бас зүг бах. Би бас түрүүн цаг хугацаа асуугаад байсан. Дэндүү удаан байгаа юм биш үү? Ажлын хэсэг байгуулагдлаа л гэн хуулийн дээрээ сууж яах гэн хилэлцүүлж яах гэн та нар өшөө дахиад хилэлцүүлэх хэрэгтэй л гэдээх юм. Одоо ингээд өчнөөн жил хилэлцүүлээ дараа яах вэ? Өнөө баяр. Манай юм бол хуулийн төслөө засгийн газар бол боловсруулаад улсын хурлд өргөн барьсан. За улсын хурлдэр бол одоо ярьж байна. За энийг бол би бол юу гэж бодож байна вэ гэхээр энэ тэтгэврийн даатгалын шимтгэлийг нь бусад улс орнуудын туршлагыг харахад огцом өөрчлөлт шинжилтийг бол хийдгүй. За огцом өөрчлөлт шинжилтүүдийг хийсэн энэ тогтолцооны яаран сандран хийсэн улс орнууд бол дандаа алдагдлалд ордог, эцүүл буцаад тогтолцооноосоо гардаг ийм асуудлууд байгаа. Тийм учраас өөрөөр хэлбэл би юу гэж бодож байна гэхээр энэ одоо тэтгэвэр авч байгаа 450 хэдэн мянган хүний асуудал. За мөн цаашдаа өөрөөр хэлбэл тэтгэвэрт гарах гэж байгаа энэ бүх хүмүүсийн асуудал учраас энэ дээр маш сайн тооцоо судалгаатай хандахгүй бол энэ нь эргээгээд нэг том реформ хийлээ гэдэг эргээгээд маш сөрөг үр дагавар авчруул энэ бол одоо нийгэмд маш их тийм буруу жишээ болно. За тийм учраас өргөлөл хөдөлмөр нийгмийн хамгааллын ам бол асуудалд маш их тийм тооцоо судалгаатай одоо улс өөртөө хандах ёстой гэсэн энэ л байр суурьаар бол одоо бид нар бас хандж байгаа. За манай за өөрөө за сайн байцгаана уу? За энэ тэтгэврийн одоо шинжилгээ хойшлуулна л гэдэг. Тэгээ миний мэдхийн бүр жоохон бахад л имэ эднэр ярьдаг гэсэхгүй бодоо 20-од жил болж байна яг үндэ. Тэгээд одоо яг бодтойгоор яг ямар ажлууд хийгдэж байгаа юм. А дээрэс нь одоо энэ хувийн тэтгэврийн сан гээд нэгэд ямар асуудлууд байгаа даа юм. Тэ? Одоо дахиад л ингэж хойшлуулах юм уу? Дахиад ийм олон жил болох юм уу? Одоо ингэж ил одоо 3-1 залуу 1 хөвшөний тэтгэврийг төлж ийн гэж байна. За тэгсэрэл би одоо яг нөө баг төрөлтийн үе юм. Тэгэхэд одоо их төрөлтийн үеийнхээ тэтгэврийг төлөх цаг нь олоод ирвэл яах вэ? Миний цалингийн 50% нь авах юм уу? Эсвэл тэр хүмүүсийн одоо авч байгаа тэтгэврийнх нь 50% доош буурах юм уу? Гэт тиймэрхүү асуудлууд орж байна. За, баярлалаа.
Бидсэн ч сайн ярьсан хувийн нэмэлт төтгөрийн хууль чинь манайх өргөн барьцсан. За өөрөөр хэлбэл нийгмийн даатгалын багц хуулиудаа бүгд өргөн барьцсан. 95 оноос хойш би нэг зүйлийг маш ойлгомжтой хэлэхэд нийгмийн даатгалын энэ багц хуулинд 30 орчим удаа нэмэлт өөрчлөлтүүд хийсэн жижиг жижиг. Харин энэ засгийн газрын үед бол цогцоор нь анх удаа ингэж өргөн барьчаад байж байгаа асуудал бол одоо энэ юм аа. Тэгэхээр өөрөөр хэлбэл цогцоор нь өргөн барьцсан байгаа энэ хуулин дээр бол одоо нийгмээрээ хилэлцээд За энэ дээр ийм ийм сайн талууд байна. Ийм ийм эрсдэлтэй буюу тооцоо судалгаа эргэж харах асуудлууд байна гэдгийг нийгмээр хэлцээд ингээд явах юм бол одоо хамгийн зөв хөдөлгөөра гэж бодож байна. За. Ямны өргөн баригдсан барьцсан байгаа хууль ч юм уу тэн дээр бол яг одоогийн нийгмийн даатгалын тогтолцоон дээр ялангуяа төрийн даатгалын тогтолцоон дээр тийм байх дээр ийм хүчтэй реформын шин чанартай алхам ерөөсөө байхгүй. Байхгүй. Ерөөсөө байхгүй. Зүгээр яг тодорхой хэмжээнд тэр нэг 17%, 1% хуримтлал руу шилжүүлэн 1% шилжүүлж байгаа нь тэрийг хагас хуримтлалын тогтолцоо гэж ярьж байгаа. За мэдээж индексжүүлэх бол энэ чинь ямарч реформ шин чанар эсвэргээр яг одоогийн тэр зардлыг л нэг талаас өсгөөд ээ гэсэн үг. За тэгээд сая залуу асуусан те яг тэр 2040 он гэхэд нэг залуу нэг өндөр насны тэтгэврийг тогтоох гээд нь шүү дээ те. Энд чинь яг хөөхлээр өнөөдрийн яг энэ 500 сая төгрөг буюу энэ хамгийн доод хэмжээг чинь одоо 3 дахин багаснаа л гэсэн 2040 он гэхэд тийм мөнгөөр өндөр настай хүмүүсийг амьдруулах одоо чанга тэтгэврт гарах яг тийм л хэмжээнд аваачна гэсэн. А мэдээж одоогийн мөнгөөр 3 дахин бага мөнгөөр хүн амьдрч чадахгүй юм чинь тухайн үед тэгвэл ажил хийж байгаа одоо залуугийн шимтгэлийг 17% 3-аар үржүүлэхээр 51% болж байгаа. Тэгээ тэр үеийн залуучууд 51% шимтгэлийг төлөөдгээ ажиллаа хийж чадах уу гэдгийг бас асуух хэрэгтэй. Мэдээж төлөхгүй. Тэгэхээр энэ алдагдлыг дахиад улс үүрнэ. А гэтэл өнөөдөр чинь хийх үү гэдэг тийм ч өнөөдөр ингээд 1.2 их найт төгрөгийн алдагдлыг өрүүлж штэ. Тэгээд энэ тогтолцоон дээр айгуусан ингээд бас энэ шинжилгээ ингээд явж байгаа. Тэнд тогтолцоон ингээд бас асар удаан жил ингээд бас ингээд чимээд явцсан айгуу олон улсууд гэдэг. Ялангуяа начигийн банкны салбарт ажиллаж байсан одоо энэ хүмүүс аюух мэдэндээ нийгмийн даатгалын газрын эсвэл нийгмийн даатгалын санг удирддаг улсууд нь банкнд аваачиж бах үгээр байршууллаа. Тэрийгэ өндөр хүүгээр одоо хүнийхэн зөрүүгээс нь өөртөө хүү зөгтөг энэ төргээ тиймэрхүү асуудлууд зөндөө байдаг. Надад ингээд одоо би сүүлийн одоо 2 жил шахуу ингээд энэ тэтгэврийн шинжилгээг яриад энэ тэтгэврийн тогтолцоог бус тус орнуудаар судлаад явж байгаа. Тэгэхээр энэ дээр бол айгүй олон хүн ирээд хэлж байгаа байхгүй. Наа чи банкын дээр угаасаа ингэжсэн надад юм яажсэн ингээ ярьцлага энэ төр өгч юмуд бол байгаа. Тэг яг миний бол одоо бүр сүултээ ингээ ярихаасаа баг иччих байгаа байхгүй. Одоо ингээ шинжилэл гэж одоо нөгөө юм чи юу өргөн барьсан энэ хуулийг бол одоо их хурл дээр бид одоо бүлэг дээр ажлын хэсэг байгуулад ингээд одоо их хурлаар хилцээд явхад бол тодорхой өөрчлөлтүүд гарна гэж бол итгэж байгаа. Яа тэгэхээр энэ бол бас нийгмийн даатгалын багц хуулийн үүрэнд энэ хувийн нэмэлт тэтгэврийн хууль хүртэл энэ багц хуулинд бол орж ирсэн. Дээрээс нь саяны тэр хэд хэдэн асуудлууд бас хагас өрөмтлөлийн тодорхой элементүүд бол байгаа. Тэгэхээр мэдээж их хурл бол бүрийн эрхийнхаа хүрээнд иж ажлын хэсэгтэр тэ одоо бас нэг ажиллаад бас одоо ажлын хэсгийн үр дүнд бол өөрчлөлт бол гарах болцоо бол байгаа. Ямар ч урагшилж байгаа. Тэгэхээр энэ бол энэ хаврын чуулганаар бас төрөвтэй шийдлүүд бол гарна гэж байгаа шүү. Энэ бол явж байгаа шүү дээ. Хоёрт бол төрөүний тэр асууж ирсэн нийгмийн даатгалын сангийн одоо алдагдлын асуудлаар ч гэсэн би бол ерөнхий сайд тус асуулга тавьсан. Энд дээр ч гэсэн их хурлын хэн шалгах одоо төр хороо байгуулж ажиллах шаардлага бол байна. За ганц. Тэгэхээр ер нь яг энэ засгийн газраас хууль өргөн барьчаад за ажил хийж байгаа хүмүүсийг дайрч байгаа энэ хувийн бишээ. Ер нь яг Энэ 20 оны сонгууль дээр ихтл бүх намууд бүгдээрээ тэтгэврийн шинжилгээ хийнэ гэдэг их тодорхой орж ирсэн. Ер нь энэ нэг жоохон харамсалтай харамсаад байгаа байхгүй юу? Хугацаа ингэж алдаад байгаа. Ер нь одоо юу гэхээр би тэрүүн яагаад бүтэхгүй юм байна гэж одоо бүр аргаа орж эхэлж байна вэ гэхээр энийг төр халамжийн төр байж байгаа хөгжлийн төр болдог энэ процесс дэлхийд аяар явагдаад манай хоцорчод байгаа байхгүй юу? Угаасаа нийгмийн даатгалч гэсэн тэтгэврч гэсэн анх тэр Германд Англид 1900 оны ихэр үүсгэдэг халамжийн шинжтэй ихсэн өнөө орлогогүй хүмүүстэй төрөөсн хаана нь мөнгө өгөөд ихсэн хэдүүлээ тэр 25 пенс жил өгөөд ихэлжсэн ийм халамж ирсэн сүйдээ эн чин буцаад цугларч агаад хөрөнгө оруулалт хийгээд хөгжлөд дэмжиж явдаг ийм хөгжлийн төр болоо явж байгаа ийм процесс явахгүй байгаа бохоо. Юу ихлээр нөгөө л нэг яригдж байгаа одоо шинэ хуулийнхын төсөл дээр тэр энэ нэг хөгжлийн төрийн юм ерөөс анхлахгүй болохоор бид нар Одоо мэрэгжлийн хувьд жоохон гонсоод байгаа хөөе. Ер нь Монгол улс яг үүндээ шулуухан хэлэхэд бид нар тэтгэврийн шинжилгээ хийж чадах юм бол Монгол улс за одоо хөгжиж магадгүй гэсэн юм ер нь. Хөгжсөн бүх улсуудад төрн оролцсон ийм за одоо ийм хоримтлын тогтолцоо англиар бүр force saving scheme-үүд ажиллаж ирсэн байгаа юм. Нийт нэг шинж чанар. Манай тийм force saving scheme байхгүй.
Тэгээд үүнийг иргэд нь өөрсдөө эзэн болоод явдаг. Энэ бол хөгжсөн улсуудын ерөөсөө бүгдэнд нь нийтлэг юм бохгүй. Монголчууд бид нарт үнээс өөрөөр явчихв гэжтэй. Тэгэхээр л энэ тал дээр энэ өнцгөөс нь л яриад байгаа шүү. За баярлалаа. Өнөөдрийн нээлттэй хором нэвтрүүлгээр бол нэг удаа яриад энэ тэтгэврийн шинжилгээний асуудал бол бас эцэс болж байгаа юм биш. Ер нь бол Монгол хүн болгон ажил хөдлөмөр эрхэлжсэн даатгалын шимтгэл төлжсэн хэн болгон бас сайн дураараа буюу албан бусаар даатгал төлжсэн хүн мэдээж гавийн хамралтанд гараад өөрийнхөө одоо улсад олон жил ажилласан тэр хөдлөмөрөө үнэлүүлээд ингээд тэтгэвэр тогтоох нь бол тодорхой. Гэвч энэ тэтгэврийн тогтолцоо өнөөдөр зөв шударга бас байж чадчихна уугүй юу гэдэг дээр бид өнөөдөр асуудлын голыг ярьлаа. Цаашд энэ тэтгэврийн тогтолцоо олон тулгуурт энэ тогтолцоо руу шилжих, хуримтлал дээр суурилсан энэ тогтолцоо руу шилжих ажил бол бас үр дүнд хүрэх байхаа гэж найдаж байна. Өнөөдрийн нэвтрүүлэлт очсон нийт зочдод бас баярласнаа илэрхийлье. Дараагийн нэлтэд ормоор уулзъя. Баяр та үзэгчдээ.